Ингээд цааш бичлэгтээ тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр би тэгээд урдаа дөрвөн ус тавьсан байна, нөгөө нэг Facebook, Instagram дээр аймар тренд байсан. Ээж нь ингээд дөрвөн хүүхдийн хэн вэ гэхээр ингээд толгойг нь ус руу дүрдэг тийм челленж хийх чинь. Уг нь гайгүй хийх хичээж байна. Салхилаад байна. За, манай хажууд бол манай анаа байна. Эхний оролцогч бүтэн нэр Энхүслэн, айлын Томбоо, одоо Анагаахын шинжлэх ухааны их сургуульд суралцдаг. Сул тал нь хүнд хэзээ ч үгүй гэж хэлж чаддаггүй. Тэгээ Сийлэн байна. Дараагийн оролцогч бүтэн нэр Сийлэн, айлын Багва, одоо дөрөвдүгээр ангийн сурагч. Түүний сул тал нь ичихээрээ хэлээ гаргачихдаг. Тэгээ Намуулан байна. Дараагийн оролцогч Намуулан. Түүний бүтэн нэр нь угаасаа Намуулан. Одоо 7 дугаар анги, айлын Дуунт ба түүний сул тал нь хүмүүс бүгд л үхэр шиг зөрүүд гэдэгтэй. Сайн уу, Гэрээ? Сайн уу? Сайн уу? Нэг нэгээр Сайн уу? Сайн байцгаана уу? А, манай ээж ирлээ. За. За, ээжийн асуултууд нь аа шүү. Хамгийн mean хэн бэ гэнэ? За. За. Mean. Хамгийн mean хэн бэ гэнэ? Байж ээж. Хамгийн mean хэн бэ гэнэ? Байж ээж. Дүрээс. Болно. Гуч болно. Дараа дахиад дүрсэн. Аймар дүрсэн. Яа. За, хамгийн их зантай нь хэн бэ? Их зантай? Аха. За, хэнэр л боллоо. Хамгийн хөөрхөн нь хэн бэ гэнэ? Аймар дуртай. Хамгийн баян хүнтэй суух магадлалтай нь хэн бэ гэнэ? Үе! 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 Хамгийн өөртөө итгэлтэй нь хэн бэ? Өөр дээрээ таарах. Харин тий. Хамгийн залхуу нь хэн бэ гэнэ? Аа, тийм байл. Гэдэг юм. Гэдэг юм. Гэдэг үүний чи одоо яах? Хамгийн их мөнгө үрдэг нь хэн бэ гэнэ? Яа, за би биш үү. Дүрээч. За. Дүрээч. Үгүй, утас аваарай. Би мөнгө үрдэг юм уу? Би нэг үрдэггүй л дээ. Энэ та дөрвөөс Хэн хамгийн түрүүнд гэрлэх вэ гэнэ? Анаа штэ. Ээж дүр, ээж дүрээч. Ээж би яа. Явцдаг ойлгож шүү. Гэ анаа ч л Би яахаараа за за харнаа. Хараарай. Харъя. Хараа. Харъя. Хэн хамгийн загварлаг вэ гэнэ? За за би дүрчдүү. Гэнэ. За за би дүрчдүү. Тэгээ өөрөө бахан дөрвөлээ. Хэн нь олон нийтийн газар сонин үйлдэл хийх магадлалтай нь вэ гэнэ? Намуул штэ. Юу яриад байгаа? Ямар утгаар нэ сонин үү? Сонин гэдэг нь ямар утгаар? Одоо унгаж мунгаад Аа. Таас. Таас тэр. Би одоо чамд Өө тийм байх уу? Ямар аймар Та намайг аймар дүрчээ. Тийм жоо хамгийн бага нь болохоор санамсаргүй янз бүр юм хийждэг. За. Хэн хамгийн хурдан уралдаг вэ? Намуул штэ. Хурдан гэж аас тий. Намуул аймар урт. Ээж бодож байна. Би яагаад юм бэ? За. Ирээдүйд баян болчоод бие тоох нь хэн бэ? Аа. Баян болчоод Би бол таны Ее. Дөрвөлээ. Намуул дөрөв. Магадгүй гэж штэ. Намайг яг тийм гэж мэдэхгүй. Гэхдээ магадгүй нь хэн бэ? Хэн нь миллионер болох вэ гэнэ? Нэрний бодож. Аа. Хэн хамгийн хүн алах магадлалтай вэ гэнэ? Алах аа. Хүн алах. Тийм баг. Үгүй зүгээр яг магадлалтай нь. Үгүй таалагдахгүй байна. Юу? За, тэгвэл хэн хамгийн ийм тийм юунд оролцсон магадлалтай цагдаа магдаатай. Үгүй би хариулмаар байна. Муухай. Хэн нь ичимхий вэ? Хамгийн ичимхий нь хэн бэ? За, дүр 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 дүр. Ээл. Дүр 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 дүр. Ээл. Дүр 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 дүр. Ээл. Чи ямар яаж байгаа юм? Хамгийн замраагүй гэнэ. Замраагүй. Хамгийн замраагүй ойлгомжтой. Анаа штэ. Ээж анаа. байна л та. Чи өөр миний хувцсыг хараач. Тэр бүр аймар Хамгийн сургуультай нэр хүндтэй нэ. Оо, ойлгомжтой. Хэн сургуулиасаа drop out хийх магадлалтай вэ? Номл, номл, номл. Бүр аймар. Ямар жоох. Би дүүрэгдээгүй байна гэж бодсон шүү дээ. За. Энийг усан угаасаа жоох юм шүү. Хамгийн эдэмхий гэнэ. Эдэмхий ойлгомжтой. Оо, ами. За. Зүгээр. За. Хамгийн өсөхөд хэцүү байсан хүүхэд гэнэ. Өсөхөд хэцүү. За нэ, ойлгомжтой. Байнга тэврүүлдэг байсан. 50 30 шууд уйлна. Яа. Хамгийн муухай ашигтай гэнэ. За ойлгомжтой. Номлоо. Ойлгомжтой. Намаа миний өмнөөс шууд ойлгомжтой. Ном. Тий. За. Би өөрөө сонгоно. За. Номлон л хэсэг угаасаа. Хэнийх нь амьдралаар амьдрмаар байна гэнэ. Яг одоо юу? Би юу? Аха. Аа. Угаасаа жоохон юм чинь. Тий. Хамгийн хөгжилтэй гэнэ. Энэ л юм биш. Үгүй. Аа. Ээж байгаа дандаа инээлгээл. Хэн нь хамгийн чихнээс хонх уядаг вэ? Гэнэ. Чихнээс хонх уядаг нь хэн юм? Ее нэ. Йоо. Sorry. Одоогоор жоохон тиймэрхүү байгаа. Уг бол гайгүй л дээ. За. Чихнээс хонх уядаг. За. Хэн хоолынхоо оронд аар саахнаар өөрийгөө аргадаг вэ гэнэ үү? Хоол их дургүй. Би угаасаа гоё хоол идэх юм чи. За, хэн хамгийн зөв зөвлөгөө өгдөг вэ гэнэ? За ээж л. Зөв зөвлөгөө өгдөг вэ? Яа, би нүрээ чаддаггүй. Аа. Би бас нүрэнд дур идэх чинь гоё юм шиг. Хамгийн хорон хүүхдтэй гэнэ. Хорон хүүхдтэй. За энийг даргалтна. Мал мал. Мал. Why me? Тэгэхээр хамгийн үрэлхэн гэнэ. Үрэлхэн? Тий. Яа. Та ямар чанга дүртэй байна. Яг л адилхан. Юу? Хамгийн авьяаслаг. Авьяаслаг гэнэ. Ойлгомжтой би л. Хамгийн авьяаслаг. За тийм байна. За. Болоо гэж амьд юм бурхан. Хамгийн атлетик гэсэн юм уу? Ойлгомжтой би л. Аа? Атлетик шүү дээ. Атлетик гэдгийг уулга өтгөн ойлгож байгаа юм та. Ойлгож байна. Энэ ач өөрийгөө сонгосон юм байна. Хамгийн од болоод хамраас сөхөх нь хэн бэ гэнэ? Би л биш. Өө ямар сонин юм бэ? Би өөрийгөө сонгоцсон л шүү дээ. Би өөрийгөө сонгоцсон л шүү дээ. Яг ингэж зориулсан шүү дээ. Өмнөх чинь нөө. За одоо ингэж яах юм? Максыг гаслаад. Охидтойгоо нийлээд гоё юу лээ энэ ч одоо юу гэж хэлэх вэ? Челленж. Challenge-д орслоо. За өөр асуулт ээ. За асуулт асуу. Байхгүй. Тэгээд Би өөр challenge хийх юм уу гэсэн шүү өөр дээ. челленж. За энэ хүрээд ингээд бидний бичлэг дууслаа. Би дандаа дөрүүлсээр байгаа л таарлаа. За Намуулаа нэг 2 моёр, Сила 2, Си Ана нэг 2 моёр. Би бол бараг ихэнхэд нь дөрүүллээ. Муухай. Би л ойлгомжтой би л. За тэгээ энэ хүрээд бичлэг үзсэнд баярлалаа guys. Баяртай. За. Гоё л юм. Яа усан орчлоо. Би ерөөсөө энэ жоо. Дундаа. Аа би юу.